Өдөр хэрхэн өнгөрүүлдэг вэ? Part 1. За үнэхээр байж чадсангүй чадсангүй гэрээ чиглэлтэй. За яг угаал хорон дараа л. За би өдөр болохоор гэр орноо цэвэрлэдэг. Тэгтээ хувц хунаараа өдөрт 7 хоногт нэг л удаа угаадаг. Тэгтээ би одоо 2 өдөр угааж ийн. Яагаад гэвэл сайн бүтэнсэнд би амар завгүй байлаа. За одоо шортоо хэрхэн угаадгийг хар. Өдөрт ийм төм ингээд барааны саван гэж хэлж болно. Тэгтээ барааны савангүй хүн ийм юу ашиглаж болно, ийм зүгээр нүүр гаргадаг сав. Канистртай усыг авчирх гэж боо юм ба. Тийм тусхан хэмжээний ус байхад бол жоохон холдуулч. Яна тээврийн ус л болсон бэ. Тэгтээ угаана. Би яаж ч тийм угаах алгагүй. Яагаад гэвэл миний угаана гэж юу байх вэ? Одоо барааны савангаар шүтгсэн. Оо би энэ байна. Би хөлдөг хүчин дээр тавьчаад мартчихдаг. Энд бас орохгүй яат юм аа. За за энэ бичлэг дууслаа, баяр. Нэг угаасан шид ийм болсон. За за. Ер нь өдрийг жоохон хувцуугааж өнгөрөөдөг гэх юм уу? Ямар ч үсэн тийм тоглох моглох за байдгүй юм уу? Чавас гэдэг хоо хүмүүс. За за үргэлжлүүлээ ярьчихъя. Миний 29 100% нь надад юу лайк ч дардгүй, subscribe ч дардгүй. Би ерөнхийд бол энэ бичлэгийг эдитлэхээ суугаад бараг бүтэн өдөржингөө суун заяа. Нэг хийсэн юмаа давтаж хиймээргүй байна гэж дандаа ингэ бичлэг оруулдгүй маа. За за уучлаа. Цамцаа хатхаа хооронд заяа энэ бичлэгээ дуусчих. За баяртай.